Өдөр тутмын бурхны үг. Эхиндээ бид хүн төрлөختний амьдрах орчин болон энэ орчны төлөө бурхан юу хийж бэлдэж зохицуулсан талаар түнчлэн хүн төрлөختөнд зориулж бурхны бэлдсэн бүх зүйлийн хоорондын харилцаа мөн эдгээр зүйл нь хүнд хор хөнөөл учруулахаас сэргийлэхийн тулд энэ харилцааг бурхан хэрхэн зохицуулсан талаар ярилцлаа. Бурхан бас хүн төрлөختний хүрээлэн буй орчинд бүх зүйлээс үүдэлтэй янз бүрийн элементийн учруулах сөрөг нөлөөг шийдвэрлэж бүх зүйлийг бүрэн хүчин чадлаараа ажилдаг болгосон ба хүн төрлөختөнд таатай орчин бүх ач тустай элементийг бүрдүүлж ийм орчинд тасн зохицож үржил амьдралын мөчлөгийг хэвэн үргэлжлүүлэх боломжийг хүн төрлөختөнд олгосон. Дараагийнх нь хүний биед хэрэгтэй хоол хүнс. Өдөр тутмын хоол унд байсан. Энэ ч бас хүн төрлөختөн амьд оршиход зайлшгүй чухал нөхцөл билээ. Өөрөөр хэлбэл хүний бие ердөө л амьсгалснаар ердөө л нарны гэрэл юм уу? Салих эсвэл тохирсон температуртай байснаар амьдрч чадахгүй. Тэд бас ходоодоо дүүргэх хэрэгтэй. Тэдний ходоодыг дүүргэх эдгээр зүйлийг бурхан бүхэлд нь хүн төрлөختөнд зориулан бэлдсэн. Энэ бол хүн төрлөختний хүнсний их сурулж юм. Хүн төрлөختний хоол ундын их сурулж болох эдгээр баялаг элбэг дэлбэг бүтээгдэхүүнийг харсны дараа чи бурхан бол хүн төрлөختөн болон бүх зүйлийг хангадаг их сурулж мөн химэн хэлж чадах уу? Хэрвээ бурхан бүх зүйлийг бүтээхдээ зөвхөн мод өв сургамл юм уу? Ердөө л янз бүрийн амьд зүйл бүтээсэн бол тэр янз бүрийн амьд зүйл болон ургамл нь бүгд үхэр, хонь, эсвэл тах, буг зэрэг бусад янз бүрийн төрлийн амьтанд зориулагдсан. Жишээлбэл тах буг зэргийг арслан иддэг. Хураг гахаа зэргийг бар иддэг байсан хэрнээ хүн итгэхэд тохирох ганц ч зүйл байхгүй байсан бол болох байсан уу? Болохгүй. Хүний махан бие амьд үлдэж чадахгүй байх байсан. Хэрвээ хүн зөвхөн модны навчаар хоолддог байсан бол яах вэ? Тэгж болох байсан уу? Хонинд бэлтгсэн өвсийг хүмүүс идэж чадах байсан уу? Жаахан идэж үзвэл зүгээр байж магадгүй. Гэвч урт хугацаанд идээд л байвал хүний ходоод боловсруулж чадахгүй бөгөөд хүний ам удаан үргэлжилж чадахгүй. Амтд идэж болдогч хүн идвэл хордох зарим зүйлч байдаг. Амтд яах ч үгүй идэж чаддаг боловч хүн идэж чадахгүй хортой зүйлс бий. Өөрөөр хэлбэл бурхан хүнийг бүтээсэн болохоор хүний биеийн бүтэц зарчим болон хүнд юу хэрэгтэйг бурхан хамгийн сайн мэддэг. Бурхан биеийн бүрэлдэхүүн хэсэг агууламж болон үүнд юу хэрэгтэйг түнчлэн хүний биеийн дотор эрэхтэн хэрхэн ажиллаж шингээж ялруулдаг бодисын солилцоо хэрхэн явагддаг талаар сайн мэддэг. Хүмүүсийн талаар тодорхой мэддэггүй бөгөөд заримдаа хоол хүнс нэмэлт тижэл сохроор хэрэглэдэг. Тэд нэмэлт бодис хэтрүүлэн хэрэглэж тэнцвэргүй байдал үүсгэдэг. Хэрвээ та нарт зориулж бурхны бэлдсэн эдгээр зүйлийг хэвийн байдлаар идэж эдэлбэл чамд ямар ч муу юм болохгүй. Заримдаа сэтгэл санаа тавгүй цусны бүлэгнэлттэй байсан ч хамаагүй. Чи зарим нэг төрлийн ургамал идэхдэл цусны бүлэгнэл алга болно. Бурхан энэ бүх зүйлийг бэлтчихсэн. Иймээс бурханы нүдээр бол хүн төрлөختөн ямар ч амьд зүйлээс хамаагүй дээгүүрт байдаг.
Бурхан бүх төрлийн ургамалд амьдрах орчин, бүх төрлийн амьтанд хоол, амьдрах орчин бэлтгэсэн. Гэхдээ амьдрах орчинд он тавих хүн төрлөختний шаардлагал хамгийн хатуу бөгөөд хайхрамжгүй байдлыг хамгийн их төвчдөгвэй. Эс бүгөөс хүн төрлөختөн хэвийн үргэлжлэн хөгжиж, үржиж, амьдрч чадахгүй байх байлаа. Бурхан үүнийг зүрх сэтгэлдээ маш сайн мэддэг. Бурхан энэ зүйлийг хийхдээ юу юунаас чухал ач холбогдол өгсөн юм. Чи амьдралдаа харж, эдэлж чаддаг зарим шалахгүй зүйлийн эсвэл төрөлхөөсөө чамд байсан харж, эдэлж болох зүйлийн ач холбогдлыг мэдэрч чаддгүй байж магадгүй боловч Бурхан чамд зориулаад үүнийг аль эрт нууцаар бэлтчихсэн байдаг. Бурхан хүн төрлөختөнд тааламжгүй хүний бие махбодод хор хохирол учруулж болох бүх сөрөг элементийг боломжит дээд хэмжээгээр арилгаж сулруулж өгсөн. Энэ нь юуг тодорхой болгож байна вэ? Энэ удаа хүн төрлөختний бүтээхтэй тэдэнд хандж байсан Бурханы хандлагыг тодорхой болгож байна уу? Тэр хандлага ямар байсан бэ? Бурхны хандлага бол маш хатуу, нухацтай байсан бөгөөд Бурханаас өөр ямарваа хүчин зүйл, нөхцөл байдал, эсвэл дайсны ямарч хүч хөндлөнгөөс оролцохыг тэр төвчгүй байсан. Үүнээс чи энэ удаа хүн төрлөختнийг бүтээхтэй цаашлаад хүн төрлөختнийг удирдахтаа Бурхан ямар хандлагатай байсныг харж болно. Бурханы хандлага юу вэ? Хүн төрлөختнийг бүтээснээс хойш тэдэнд хандах Бурханы хариуцлагатай хандлагыг түнчлэн энэ удаа хүн төрлөختнийг аврах гэсэн Бурханы шийдэмгий байдлыг бид хүн төрлөختний эдэлдэг амьдарч оршин тогтнодог орчноос түнчлэн тэдний өдөр тутмын хоол хүнс хэрэгцээнээс харж чадна. Энэ бүгдээс бид Бурхны жинхэнэ байдлыг олж харж чадах уу? Бид Бурхны гайхалтай байдлыг харж чадах уу? Бурхны ойлгогдөшгүй байдлыг харж чадах уу? Бурхны бүхнийг чадахч байдлыг бид харж чадах уу? Бүх хүн төрлөختнийг хангах, түнчлэн бүх зүйлийг хангахын тулд Бурхан өөрийн төгс хүчит байдал болон мэрэгэн арга замыг л ашигладаг. Би энэ их зүйлийг ярьсны дараа та нар Бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж гэж хэлж чадах уу? Тийм. Энэ эргэлзээгүй юм. Та нарт эргэлзээ байна уу? Үгүй. Бурхан бүх зүйлийг хангадаг нь. Бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж гэдгийг харуулхад хангалттай. Учир нь тэр бол бүх зүйлд орших, амьдрах, өсөж үржих, үргэлжлэх боломжийг олгодог тэрхүү хангамжийн их сурвалж бөгөөд Бурханаас өөрөөс нь өөр ямарч их сурвалж үгүй. Тэгээд хүмүүсийн хамгийн үндсэн амьдрах орчны хэрэгцээч вэ? Өдөр тутмын амьдралынх нь хэрэгцээч вэ? Эсвэл хүмүүсийн сүнсийг хангадаг үнний хэрэгцээч вэ? Бурхан бүх зүйлийн хэрэгцээг болон хүн төрлөختний бүх хэрэгцээг хангадаг. Бүх өнцгөөс харахад Бурханы ялгамж чанар болон түүний байр суурь хүн төрлөختний хувьд гэвэл зөвхөн Бурхан өөрөө бүх зүйлийн амийн их сурвалж юм. Энэ зөв үү? Тийм. Өөрөөр хэлбэл Бурхан бол хүмүүсийн нүдэрээ харж мэдэрдэг энэ материалын ертөнцийн захирагч, эзэн, хангагч юм. Хүн төрлөختний хувьд энэ нь Бурханы ялгамж чанар биш гэж үү? Энэ бол ганц үнэн. Иймээс чи тэнгэрт нисэж буй шувууг харахтаа Бурхан
нисэж чаддаг зүйлсийг бүтээсэн гэдгийг мэдэх ёстой. Гэхдээ усан цэлдэг амьд зүйл байдаг бөгөөд тэдгээр нь бүгд өөр өөр арга замаар амьд явдаг. Хөрсөнд амьдэрдэг мод, ургамал хавар нахиалж, намар жимсэлж, навч саагвж, өвөл болоход бүх навчс нь ундаг бөгөөд тэд өвлийг даван гардаг. Энэ бол тэдний амьд үлдэх арга зам юм. Бурхан бүх зүйлийг бүтээсэн. Эдгээр нь тус бүрдээ өөр өөр хэлбэрээр, өөр өөр арга замаар амьдарч, өөрийн амийн хүч чадал хэлбэрийг өөр өөр арга хэрэглэн үзүүлдэг. Ямар арга байхаас үл хамааран бүгд Бурханы захиралт дор байдаг. Амийн болон амьд биесийн өөр өөр бүх хэлбэрийг Бурхан захирдгийн зорилго юу вэ? Хүн төрлөختнийг амьд байлгахын төлөө юу? Тийм. Тэрээр хүн төрлөختнийг амьдруулахын төлөө амийн бүх хуулийг хяндаг. Хүн төрлөختний оршин тогтнол Бурханд хичнээн чухал болохыг үнээс харж болно.